Ингээд хаагдах ёстой. されてますけれども、これはビデオ室からはどういうふうな答えを。 За энэ ч бас хор тохиолдол шүү. Ингэж удаан хуралдана гэдэг чинь тийм ээ. かかとがジャナメについてるかついてないかの判断と、出ていくところが、どういう感じで出ていくかっていうところだと思います。さあ分かれました。ただいまの協議について説明いたします。軍配は碧山に За Гүнбай Аваямад өгсөн. 碧山のかかとが早く出ており、軍配差し違いで。 За Аваямагийн өсгий түрүүлж гарсан гэж үзсэн юм байна. За ингээд нэмэлт дахиж барилдахгүйгээр Йокозуна Харумафужид ялалтыг өгч байна. За Йокозуна Харумафужи энэ сарын тэмцээний хоёр дахь даваагаа авлаа. 明日が逸ノ城、碧山はこれで3連敗で明日は照ノ富士戦です。この大相撲放送6時2分までお伝えします。あと1分です。 За 6 цаг 2 минут хүртэл дамжуулна гэж одоо 1 минут үлдэж байна. Японы цагаар шүү дээ NHK-гийн. За маргааш Йокозуна Харумафужи Ичиножо маяг ашраатай барилдах юм байна. За Аояма Теруно Фужитэй барилдана. За давталтыг харуулж байна. За аваргууд нэг амьсгаагаар одоо шууд түлхээд явж чадаагүй. За ингээд доороос нь одоо сөхөх маягтай ингээд түлхэж за ингээд хариу мэхэнд орсон. Гэхдээ Аоямагийн баруун хөлний өсгий дэвжээний зах түрүүлж хүрсэн учраас Йокозуна Харумафужи давсан гэж тооцсон. За энэхүү Кюшү Башогийн 3 дахь өдрийн дээд зиндааны барилдаанд сонирхолтой олон сайхан барилдаанууд гарлаа. За өндөр цолтой хөвчүүдээс бол Озеки Гоэдоос бусад бүх хөвчүүд өнөөдөр давсан ийм үзүүлэлттэйгээр 3 дахь өдрийн барилдаан өндөрлөж байна. За үзэгч та бүхэнд дээд зиндааны барилдааны тайлбарыг Япон судлаач орчуулагч Төмөр Баатар маань хүргэсэн. Бид маргааш дөрөв дахь өдрийн барилдаанаар үзэгч та бүхэнтэйгээ уламжлал ёсоор 15 цагаас бас уулзах болно. За маргаашийн шууд нэвтрүүлгээр уулзлаа. Баяртай. За баяртай.